За, би Америкт ирээд Ютагийн Salt Lake хотод охиныдоо хүргэнэдээ ирсэн байж байгаа. Тэгээд өнөөдөр амралтын өдрөөр сакура үзэх гээд явлаа. Энэ хотын захиргааных нь байр нь энэ харагдаж байна. Дотор нь өвөл эрэхтэй дотор нь орж утсан гоё юм бэлээ. За, тэгээд Японд сакура үзнэ гэж бодоод энэ жил амжсангүй дээ гэж бодож исэн чинь энэ чи маш гоё юм сакуратай гудамжаар явлаа. Тэгээд зүгээр яваагүй, хүүхдээ аваа явж байгаа. Дөнгөж хөлд орцсон. Одоо юм юм руу орчих гээд бас яг хэцүү үед дээр арай хийж ятгаж малгайг нь өмсөөллээ. За, энэ манай охин Марлмаа. Энд чи санхүү нягтлан будагч хийдэг. За, тэг охинтойгоо ирсэн гэ сайхан байж байна. Гоё шүү, салхитай тэгсэн ирнэ. За, ингээд Тэр ямар гоё юм бэ? Нэлээ олон бичлэг хийсэн зэрэг эвлүүлж үзлээ. За, энэ төрийн захиргааны байр. Нараа хотын захиргаа. Би үл ирж ирсэн. Ямар гоё аятай. Хөөрхөн ах. За, захиргааны байрыг яг урд дур нь тойроод замдаа гарлаа. Гэрлүүгээ явъя да. Энэ яг төв гудамж нь те. Таныг гоё бичлэг хийх гэж юм гоё замаар нь явж өгч байгаа байхгүй. Okay. Энэ бичлэгээ YouTube дээр оруулчихнаа дурсгалтай. За, баяртай.